16 оны 2 сарын 5-нд батлагдаад 2017 оны 1 сарын 1-нд мөрдөгдсөн. 8 дахь жил рүү ороо явж байгаа. За энэ бол юу гэхээр энэний зорилго бол юу гэхээр нөхөн сэргээх баялгаас усын төсөв төлөвлөрүүлэх. Ирээдүйн одоо хойч үедээ тэнцвэртэй байрлах зарчмыг бий болгох. Макро эдийн засгийн үр ашигтай бодлогын тогтолцоог л одоо бүрдүүлэх энэ хуулийн зорилго шигэлж байна. За асуулт байна. Нэгдүгээрт нь 2017-аас 22 оны хооронд ирээдүйн өвс санд 5 их найд 488 тэрбум төгрөг цуглуулж 2 их найд 870 тэрбум төгрөг одоо зарлага гарч 2.7 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байна. За энд одоо ягаад ашиглахгүй байгаад байна? Энийг яаж яана гэсэн засгийн газрын хариулт бол сангийн хөрөнгөө гадаа зах зээл удирдах ажлуудын асуудалтай байна. За дарж мөрдөх хуулийг одоо ковид одоо манай эдийн засгийн төсөвсөх сөрүү нөлөөллийг ууруулах валютын нөөцийг хаалцах зорилгоор 2025 оны хүртэл хойшлуулсан гэж байгаа юм. Ягаад 5 жил хойшлуулдаг юм бэ? Нэг 2 жил ягаад хойшлуулж болоогүй? Бид 5 жилийн дараахыг харж чадчих юм уу? За энд ихний асуулт байна. Хоёр дахь асуулт бол ковид 2022 онд дууссан. Дэлхийн эндийн байгууллага зарлцсан шүү дээ. Тэгээ 2.7 их найд төгрөг халдлах цаар байдаг. 2020-оос 22 онд инфляц ойролцоогоо 35 орчим байгаа инфляц та. Зөвхөн 22 онд ихтэл одоо Монгол төгрөгийн ашиг 20%-аар онцсон байна шүү. Тэгэхээр энэ 2.7 их найд төгрөгийн үнд цен одоо хэдэн хувь онцоод байна? За энэ их мөнгийг одоо гадаа зах зээлд эрсэлтэй гэж үзсэн бол дотоодын зах зээлд одоо ашиглаж болохгүй байсан юм. Хуулиндээ өөрчлөлт оруулаад ашиглах боломж байгаагүй юм гэсэн асуулт байна. Монгол банкны бодлогын хүүгээр бодохоор 13%-аар хадгалагдлаад үн цэнийг нь багасгах ийм боломж бас байсан. Үн цэнийн одоо уналтын бууруулт чиглэлээр юу гэсэн бэ гэж. За алдагдсан боломжийн тооцоо гэж юу байна? Хуулийн 6.3.1 сангийн хөрөнгийн бодит үн цэнийг хадгалах арвижуулна гэж заасан. Энэ асуудалд энэ ямар тариф вэ? Гурав дахь асуулт сангийн хөрөнгийг өдөрдүүлэхээр гадны одоо бахан компаниуд бичвэлгээгээд 11 санд дээр 8 компани татгалж 3 компани өдөрдөх сандаа илэрхийлсэн. Энэ 3 компанитай яаж ажилласан юм бэ? За Монгол банкаар өдөрдүүлнэ гэсэн чинь сангийн яам Монгол банк хоёр хоорондоо тэр нэг шимтгэл дээр тохироогүй байна. За энийг одоо засгийн газар их хурлд танилцуулсан юм уу? Ковид дуусаад 1 жил боллоо. Ирээдүйн өв сан одоо 2000 сангийн энэ 2.7 их найд төгрөг 25 оны хүртэл ингээд одоо хадгалагдаад байх уу? Энийг одоо тэр ковид мовидтэй холбох арга хэрэггүй л дээ. Энд чи одоо өөрөө цахимаар явагдаж шүү дээ. Гадаа зах зээлээс арилж. За сангийн зээл болж инчих хариулъя. А батмаг шинэ асуулт хариулъя. За энийг одоо сангийн ам мэдэж өдөрдөөд 25 хүртэл хойшлуулад ч юм уу эсвэл гадаад дотоодын хөрөнгө оруулалтын одоо хийж хөрөнгөний зах зээл дээр хэрэгдүүлэх өгөөж хойшлуулаад байгаа зүйл бол огт байхгүй шүү. Энэ ирээдүйн өв сангийн хуулинд 2020 оны 8 сард орсон өөрчлөлтөөр за ирээдүйн сангийн одоо үлдэгдэл хөрөнгөөрөнгийг сангийн амны дэргэдүүдийг төрийн сан дотор гэж одоо үтэрдэг гэсэн ийм үүргийн хуулиар өгсөн байгаа. За 25 оны 1 сарын 1-ээс одоо корпорацид цаашид өдөрдүүлэх, за тэр үед одоо мөнгөн өрөнгөөр тусгаарлаж өгөх ийм цаг хугацааны бид даалгавартаа явж байгаа. За тэгэхээр саяны таны асуу тэр гадаадын хөрөнгө оруулалтын компаниудад санал тавьж ирсэн юм байгаа юм байна лээ. Тэр нь бол 19 он хүртэл шүү. Өөрөөр хэлбэл одоо төрийн санд ороогүй төрийн сангаас наан тусдаа байх үед нь бол одоо ийм ингэж удирдах ийм хувилбарууд одоо байсан юм байна лээ. За одоо хол төрийн сан дотор явж байгаа учраас одоо төв банкн дээр манай төрийн сангийн данс байдаг. Тэнд өнөөдрийн байдлаар 4.3 их найд төгрөгийн мөнгө өрөнгө байгаа. Өөрөөр хэлбэл одоо ирээдүйн сангийн өнөөдрийн 2.7 их найд 100% одоо мөнгө өрөнгөөр баталгаажаад ингэ байж байгаа. Тэгэхээр бидний энэ яг цаг хугацааны үүрэг даалгавар юу вэ гэхээр 24 оны 12 сарын 31 хүртэл одоо байгаа энэ ирээдүйн сангаа нэг хөрөнгөлүүлээд за энэ жилд 550-аар нэмэгдэх байх, хойтон 1.33 орчимоор нэмэгдэх байх. Ингээд нийтдээ нэг 4.3 орчим болох болов уу хойд. Гэхдээ үнэхээр одоо манай гол гадаа төв хийдүүдийн үн сайн байх юм бол энэс нэмэгдэх юм боломжтой. Ийм хөдөлгөөнтэй байдаг ийм зүйл.
За тэгвэл тэр мөнгийг тухайн үед нь буюу ирээдүйд 25 оны 1 сарын 1-нд 100% мөнгө хөрөнгөөр тусгаарлаж өгөөд цаашаага харин яг таны одоо хэлж байгаа шаардж байгаа шиг хөрөнгө оруулалтын санд хийн үү эсвэл төв банкнда хадгалуулна уу эсвэл дотоодынхаа зах зээл дээр эргэлдүүлж үсэхгүйгээд ийм зүйлүүд яригдана. А харин бидний өргөд хэлий одоо аюулгүй хоригдлуулаад 25 оны 1 сарын 1 гэхэд мөнгөн өрөнгөөр 100% тусгаарлаж өгөх ийм цаг хугацааны зорилготой явж байгаа. За. За хэрвээ алдагдсан боломж ярих юм бол зөвхөн ирээдүйн сан дээр биш Монгол улс төр чигээрээ л ярих хэрэгтэй. Сүүлийн 3 жилийн хугацаанд төрийн сан бид одоо маш хүнд ийм үеийг өнгөрүүлж тууллаа. За гисэн хэдэж засгийн газрын болон одоо дотоод болон гадаад өр төр бид нар ямар нэг дефолт үүсэхгүйгээр бүх зүйлийг амжилттай зохицуулж чадсан. Засгийн газрын энэ төрийн бүхий л одоо төрийн сангаас санхүүждэг үйл ажиллагаануудыг ямар нэг доголдолгүйгээр бүрэн санхүүжүүлж ирлээ. А энэний нөгөө талд одоо мэдээж инфляцид одоо идэгдсэн инфляцаар одоо өрөө хөжинд буурсан зүйлүүд байлгүй. За гисэн хэдэж энэ бүх одоо үйл ажиллагааны үр дүнд дотоодын үнэтэйх түн одоо хоёр дахин өслөө нэг хүнд ногдох үндэсний орлого мөн одоо 4000 орчим байсан бол одоо эргэжл 60000 долларт хүрэхээр ийм одоо нааштай үзүүлэлтүүдийг бид одоо өдөрдөж бий болгож чадсан гэж үзэж байгаамаа. За гол санаанууд бол ингэж вэн за дутуу зүйл байвал дутуу шүү дэлгэрээ би нэмж хариулах билэн байна. Би нэг их хурлтай холбоотой юм болохоор нэг юм тодруулчихъя. 20 оны 8 сард ямар өөрчлөлт яг ямар зүйл залтаа ямар өөрчлөлт орсон гэдэг тоолж байна. Би 20 оны 8 сард өөрчлөлтийг хайж гад ямар ч өөрчлөлт ороогүй л та. Хамгийн сүүлд 23 оны 7 сарын 7-ны өдөр сангийн яамнаас өргөн мэдүүлсэн төсвийн тодтоглолыг хэлцэхдээ дагаж оруулж ирсэн хуулийг чинь болсон. Улсын хурл санаачд ирээдүйн сангийн тухай хуульд ерөөсөө өөрчлөлт оруулаагүй. Та нарын болсон хуулийг саагуулах тайлбар дээр л та. За жохлон сайд болдын жохлон сайд харуул. За би хүн дээр бас уучлалт хүсэж байна. Ирээдүйн сангийн тухай хууль гэдээ би буруу хэлчих. Ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль шүү. За энд 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдөр хуулиар өөрчлөлт найруулсан хоёр зүйлийг баяжтуулъя. За 5-ын 1-р зүйл дээр ирээдүйн сангийн хөрөнгийг 2025 он хүртэл засгийн газрын гадаад дарамтыг харгалзан санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга төрийн сангийн нэгдсэн дансыг удирдах мөнгөн хөрөнгийн нэгдсэн удирдлагыг хэрэгжүүлэх чигүүрийн хүрээнд хуримтлуулна гэж. За 5-2 дээр нь ирээдүйн сангийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-ын 3 дахь хэсгийг 25 оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрднө гэж байгаа. Энэ нөгөө корпорацийн үйл ажиллагааг нийлж байгаа. За Батамбар гүшүүн тодруулж гисэн. За багагийн Батамбар гүшүүн тодруулж гисэн. За яг хөө ер нь бол Монгол төгөрөг маань өдөрт том цаас болоод байгаа шээ. Яг нүүрсэн дээр хийсэн менежмент уул уурхайн бий бийрж гээд ингээд арга хэмжээ авсны юм. Монгол баялаг идэх хэмжээ гаргаж шээ. Анш тогтвортой байна. Цаашдаа тогтвортой байна гэсэн баталгаа бол байхгүй байна. Сайдын хэлж байгаагаар бол яг 2024 оны эцсийн 4 их 80 гарна төгөрөг болох юм байна л да. Яг одоо үндсэний хадгалж чадахгүй энэ мөнгө. Өнөөдөр энэ үндсэний хадгалж чадахгүй. Аливаа юмны үндсэн чухал шээ тийм ээ. Тэр тоо чухал биш. Энэ утгаар л асуугаад байгаа юм л да. Нэгдүгээр дээр. Хоёрдугаар нь энэ баялагын санг засгийн газрын хариултанд цааш тийм ирээдүйн өв сан хэрэггүй юм байна. Баялагын сан байгуулна гэж. Ирээдүйн өв сан гэдэг чинь баялагын сан шүү дээ. Нэг л нэршил нь шүү дээ. Норвегийн баялагын сан гэж байгаа тэлхэрийн сан болсон шүү дээ. Тийм учраас одоо энэ ирээдүйн өв сангийнхаа менежментиг 25 он хүртэл одоо ингээд байлгаад авах. Яах. Энэ хууль энэ төр өөрчлөлтийн төргээ дотоодын зах зээл мэлд ороо барьдаг ийм юм өр ашигын За болдын жоглон сайд хариулъя. За баялагын сантай холбож ярил би нэг зүйл төрөл маш хатуу байдаг юм шүү. Одоогөр яг баялагын сандар хэд хэдэн хувилбаруудад ингэж яригдаал байгаа юм. А
За байдгийн сан яаж одоо явах юм би урьчилж хэлж мэдэхгүй байна. А гэхдээ бид ямар ч тохиолдолд 90% санда өөрчлөлт оруулж боломгүй юм байна лээ. Одоо байгаа энэ яг энэ хуулиараа өнөөдөр олж байгаа газрын байлгаас олж байгаа энэ ашигыг одоо өгөөжийг 90% үедээ хатгалж үлдээх нь. За тэгээд тэр үед одоо яаж юундаа зарцуулах нь хойч үе мань өөрсдөө шийдэх. Би бол ингэж боддог хүн. За ийм байр сууриач гэсэн байлгийн санг одоо ярьж байгаа энэ хөлбрүүд дээр одоо би нэг хатуу хэлж байгаа. За өнөөгийн үндсэн дээр бол одоо алдаж байгаа гэдэг дээр бол би тантай ерөнхий агуулгаар бол би санг нийлж байна. За бид хашуун туршлагатай. За энийг одоо үндсэний алд болохгүй өсгөх ч гэнгээд авчиад банкуд дээр эрдэмтдийн дадлын сан, нийгмийн дадлын сан. Уг нь бол ирээдүйн үе сангийн тухай хөл маш сайн хөл байсан. Одоо ч мэдэхгүй хаа. За 85 ганибал гэж асуулсан. За